Бичлэг хийлгүү удлаа шүү. Гэхдээ та бүхэн яагаад миний бичлэгийг уудсныг мэдж байгаа. За сайн бацхан уу эрхэм үндэд нойц гэх нэрээр тэгээд мэглэнэргийн ирлээ задлаар өнөөдрийн бичлэгэр бонороо юу хийх гэж өгнө гэхээр өнөөдрийн бичлэгэр бонороо Токио хотод очиж Токио доторх зомбинырыг хятах холно. За тэгээд ямар ч байсан би бичлэг хийлгүү удлаа за тэгээд өмнөх бичлэгийг үзсэн бол та яагаад намайг бичлэг хийлгүү утсныг бол мэдж байгаа байх би гэж би бол бодож байна. За тэгээд учир шалтгаан нь юу вэ гэвэл Бэклин шинэ компьютертэй олсон. За тэгээд ам ямар ч байсан шинэ компьютертэй болоод тоглож чаддаггүй, бичлэг хийж чаддаггүй байсан тоглоомнуудаа бичлэг хийх бүрэн боломжтой болсон баг. Та бүхэн миний компьютерийн үзүүлэлт болон дэлгэцийг мэлгэцийг асуухыг хүсэж байлаа. Би комментдор биччихье. Тэгээд та бүхэн тэндээс үзүүлэлтийг харна байх гэж найдаж байна. Угаасаа үзүүлэлтийг асуух хүмүүс ч байгаа. За тэгэхээр өнөөдөр бид нэ World War Z гэх тоглоомыг тоглох болно. Тэгэхээр надтай өнөөдөр хамт тоглох Inoprism ирсэн байна. За тэгэхээр бид хоёр өнөөдөр Токио доторх зомнырыг яаж хадахыг та бүхэн хараарай. За тэгээ өнөөс цааш манай Minecraft-ийн бичлэгүүд тэгээд өмнөх өмнөх гой гой тоглоомны бичлэгүүд ч ороо явах болно. Тэгээ хамгийн сонирхолтой нь ирээдүйд Star 5-ын бичлэгнүүд маш олноор орох болно. Тэгээд та бүхний бас хүсэл ижсэн тоглоомнууд нэг байх гэж бодож байна. За тэгээ бичлэг рүү орцгоё. За манайхаа явахд билнэ үү? За би бол ерөнхийдөө энийг бол тоглож ийсэн. Тэгээ хуучин компьютер дээрээ бичлэг хийдгүү тэгээ гацанга бас тоглодог л байсан. Тэгээд одоо миний USB-ийг харж байгаа юм. Лазер мазертэй. Энэ бол юм тоглож ийсэн хүний юм бол байгаа. За анд чимээгүй ажиллагааг мэдж байгаа сте. Мэднэ. Хойлоо чимээгүй дуусчих хэрэгтэй. За ерөнхийдөө та бүхэн World War Z кино миног бол үзчихсэн бах уу? Үзсэн бах. Зөвгүй бараг л байхгүй бах. Яваарай манайхаа. Манай шоу болон Хирожи энэ энд үүсэж байгаа. Ингээд хот нь ингээд сүрц юм өртлөн амар цэвэрхнэрэ байж байгаа надад сая. Шууд ингээд чимээгүй ингээд сайд л хийсэн. Оо бүрт. Бирэм зөгшөд толгойн тасарч басар кино. Энэ яг үхээ. За манайхаа очир. Энэ ямар гоё мод цодд бай. Зүгээр ингээд зомби алах гэж ирж ирсэн ингээд нэг. Мод цо дараа чийдгч. Яваарай. Он би амар сонин буутай байна. Би нүгээр бодож чадахгүй. Оо, скример орилоод байна уу? Хамаг зомби дуудлаа. За одоо бид нар энэ автобусыг хамгаалж явах ёстой байгаад байгаа. Тий. За энд гомбоо. Би энийг авнаа. Би энэ сэмжийг авнаа. За бүх дүүрэн байна. За явцгаая. За. Одоо энэ автобустай ойрох юураа. Автобус хамгаална. Yes. Энэ автобуснд яг юу байгаа юм бол тооч хаас. Юу байгаа бол тооч гэж ингэж амира хамгаална үе. Save the bus. Слава ярьч шүү. За том буугаар бодохгүй бол араас нь унгас цацдаг ой. Оо юу болов? Урагшлаараа цэвэр. Би урд гараа цэвэрлэе. Цэвэр. Ноо айлс яваач те. Нүгч. Ойнт боо байна ой. Ака олчлоо би. За миний ака макаг харж байгаа юм амар тэнглэж мэнгэл. Тоноглож моноглолцсон буун мууга бүр амар тоноглолцсон би бол. Тоглож явах таа. Аат тэгвчтэй. Одоо ол сайлдсан хамаа ба. Хөөе артас. Ий лаг барьлаа я ёо. Чамаа зэрчдэг надсан ий. Атуу миний гороод. Авцаа. Йоо мака хуй автосаар ардаа орхицсан байна шүү дээ. Тэгээ World War Z-ийн зомбинууд бол одоо нөгөө тийм walking dead шиг юм удаан биш, дандаа гүдэг алцуу зомби байгаа. Дээрээс нь жоо хурд өгдөг нь тэр нь ой. Оо нэг тавь. Амар олноро байдаг юм уу? Ой наа мөргөдөх юм автобус ямар ч юм нэгж болох. Тэгээ бол өөртөө автобус бол янз бүрийн хөтлөж явж байна. За чи наа автобус аяж гараа. Би энэ авас би тэр гэс эн дээр нэг юм хийд юм аа. Би нэг л хийчихтрээ. Эний хавыг надад таатах. За нэг их тавьсан. Өгч болдгүй ш. Йой! Йой! Йоу май год. За тэр машинуудаа содо бүр нэг хар мянган юм ирхэн дээ. Автобус авчирсан уу анда? Явуулаад агаар автобус. Аха, мичмчга. Ой, тэр гараад байгаа яа гараад байгаа. За нэг. Энд даака шүү. Эм бас байна. Энэ интернет юм.
За энэ нэг юм нэг буу байт юм да. За энэ бол ингээд автомат буу байгаа. А үгүй энэ автомат нь биш би өөрөө буудах юм байна. За тэгэхээр одоо юу гэхдээ тэр баахан машин байгаа тэр газар л үл ерхий бүр баах юм ер нь гэсэн үг. Одоо энэ нь ингээд дуу гаргаа. За бэлэнүү анда. За дээрэ бэл дээрэ. За за эхлүүлье. За эхлүүлье. Бэлэнүү. Бэлөө. Фредди. За маань энэ шууд энэ эхлээд энүүгээр бодно. Машин ганаар бодно. За эхлэв. За ирж байна да жинхэнэ. Оо ямар олоолаа юм бэ? Жи жи. Йоу май гад. Эр би гас энийхэ удирдлаа. Оо бүгд тэ орсаад ирцгээ та нар. Тисэрээ. Жохон л тисгэд болно шүү. Таа чи өөр хөр сум өгдсэн юм аа. Оо тэр дэшээ бэ. Хөөе таа хийцэн бэ штэ над руу над халаач танка. Галзуурлаа ёо ёо. Ой баг шүү. Эксплозив аама би хайчдаг ац юу вэ? Тулаг юм аа. Бодчин цэвэрлээрээ. Оо энэ яатам пел. Таарах гараа. Манай бод нар бүр нэг. Окей за алуу одоо автобус удирдаараа ёо. Харин хийний тэтгэж бүр. Ер нь одоо энэ автобусны чи урдуураас ирнэ үү нааш. За. Автобусны урдуураас хаалга. За сум авсаа явсан. Оо тэр скримерийг алаач. Баах юм дуудлаа. За одоо ингэсээрээгаад нэг цэргийн баад төрдөг. Баац ч гэжтэй чавас. Йоо. Тэр нэг скример бүрдэг орилоод идэх шүү бүрдэг нэг. Ханны цаана гарчаад. Оо автобус орхоо явлаа ой. Хурдлаад байх гэж хурдаа нэмээд байна. Гүн автобус мич зүр наагүй гүц би гүжихт гүцэд идэх ш. Зүр хагт ш. За энэ батал манай энэ цэргийн энэ автобусын дотор янз бүрийн нэг вирусыг имжлэх ч юм уу. Тиймэрхүү юмнууд байгаа байх. За та нар найтаа хамгаалж чадах юм уу та? Айтайхан биднээс дулаан дөрөхтэй байх та нар. За за. За ямар ч байсан автобусаа үргээд өгсөн даалгавраа амжилттай. За одоо энийгээр онгоох нь. Одоо хэдүүл энийгээр орно. За скар шүү. Йоо май гад би. Ой бооч ирээч ой. Йоо. Акай сумтай болохоор бас энэ угаасаа илүү медикитнүүд байгаад байгаа юм шиг медиктэй зүгээр дарс чи жоохон амин дээр ч гэсэн дээр илүү натгач аваа. Тэ би ч гэсэн дарал. Би ч гэсэн дараад нэг явлаа. Асуулт шотгон би нэг райфл гэж харсан шүү дээ. Чи скар авцсан уу? Аха. За байс. За явцгаа. Эхлээ би гар буугаараа байлтна энэ. Том бооныхоо сумыг. Оо скарч уулан дэжгүй биш түү. Скар дэжгүй. Яа. Уак тана. Сэлмний уур чадрыг уус юм уу таа? Ой. Сэлмний уур чадруудыг мэдэрцгээ. Хөө зүгээр дунд чи очоод хит эргэн шүү зүгээр. Лего нинжаг гэж. Чи сумаа. Сумстай сайн. Одоо энэ автобусн дээр харин тий угаасаа айн бол юм таарч байгаа чи. За автобусн дээр гараараа. За ингэж за энэ дээр ч өстой бөө юм болдгий шүү анда. Йоо, энэ ястаа бүр алаан болно. За би энэ дотор автомат энэ төрөтик тавьчихъя. Одоо наа чи заяа бүр 2 сайт майт хамгаална заяа. Нэнийг ингээ 2 энэ гейтийг хамгаална, тэгээ өөрийг хамгаална гэж. Бүр өстой баах юм хамгаална. Тэр одоо тэр нэг гүүрлөө гараад хойлоо нэг жоохон салж явж л нэг юм хамгаалахгүй бол. Энэ юм юм сайн цуглуулаарай юм буум уу? Би одоо RPG map гэж олчлоо. Хаач чи энд байгаа да нэг. Би бүх мөөгөр читг ш. Маш өрөө төр дэ добл байрал шотгон гэнэ. А энэ секендэр юм штт. Гарбаны хоронд. Ок ок. За 35 секундын дараа эхлэх шүү. Гэс юмнууда цуглуулахгүй бол энэ биш. Чи ингээ юм цуглуулла та. Ок. За одоо би энийг энд тавинаа. Цаглахан цохилдог. Маа ингэж тавиад ийш нэг хаалга хаадаг шиг санагдаад их. А тий энэ хаалга. Өө 8 секундын дараа эхэллээ ой. За. Чо бэлтгэл оогийн бэлтгэл. Та нар хаашаа ордог юм бэ? Ханд хаанс дээрх юм. За, одна ч урдаас ч дээр нь. Өө энэ мортер шүү дээ, мортер найс.
За бэлнүү. За хүмүүс. За ёстой нэрээ бүр нэг хар мянган юм зүгээр харахтаа бэлдчихэ. Одоо тэр гүүрээр бүр нэг баах юм. Ингээд л ярьсан юм уу? Хөөе. Oh my god. Yo my god, бурхам нь гэж. Тэ тэр хаалгыг хамгаалаарай ой. Хаалган дээр чи оорчд нь шүү. За, манай nice нь буунууд ажиллаа хийж байна. Оо, за nice. Гайгүй хамгаалчлаа шүү. Оо, гайгүй гсэн чи. Альвыг мортрыг бууднаа. Май. Өгсөн чинь ямар ч зомбиг байгаа зэрэг. Өөр танк макийг алаарай ой. Алуу энэ энийг өдөртөө намайг хамгаалж гараа. Мэдээгүй аа ороон тавьчихна. Хаалга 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 хаалга. Ой ой барах түрээ. Барахгүй шүү. Ой. Oh my god. Хөө наад юу бодож байгаа чи өчтөө юм уу? Зөө гээд хоёрыг хамгаалаа ой. Хөө нааша яваарай ой нааша. Энэгээр явна ой. Хаагур хүн манда. Шатгана бариад наашра наашр. Хөрөө төр. Фо яг авирлаа. Намаг хамгаалаар намаг хамгаалаар би буу өдөртч шүү. Хамгаалаач ээ. Энэ нэг зомбиг алаад өгөөч ээ. Их нэг скример гал. За одоо буу. Сума нөх сума нөх сума нөх. За одоо би RPG-гнийхаа хэргийг гаргана. Алуу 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 алуу. RPG минь чил юм хийдэ одоо маа. Тэр ихнес нь эвдлээ чи. Oh my god, ямар олон ирдэв. Тэр хоо хаалга эвдлээр ёй. Хаалгыг буудараа. Би яг үхлээ ёй. Би үхлээ. Юу андаа? Мэдээ хар хаалт бүр амар хамгаалчнаа. Над руу яж чахт нь зомбин дэр нь дайраад ах юм аа. Хамгаалж яж чахт чи болтоо. За тоглоно. Аалцсан ёй. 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 Ууе тэр яг гарлаа ёй. Гарлаа гарлаа гарлаа. Хөөе ингэ гүшү. Миний хоо миний хоо даа миний хоо. Яа, оксоо. Үхлээ ид бүр катанагаар бүр бар кино үзчихтээ. За ой, нөгөө руугаа гэлж яваа. За, мэд гэл тест арлаа. Хүчи явж яа, явж агараа, явж агараа, явж агараа би суман өчөө очлоо. Гейт хоёрлоо яанаа бурхан минь ээ. Наад чи боохоч чи яа. Авч авахгүй яасан бэ? Би машин ганаар хандлаа хамгаална гэтриг. Йоо, за гейт хоёр хамгаалц шүү. Йоо, my god. Одоо нэг рүү юу? Одоо нэг рүү, одоо нэг рүү. Йоо, за. Гайгу хамгаалц. Нэг рүү дайх чинь үү? Ой, за. Давчлаа шүү дээ. Э? Давчлаа анда. Ит. Ит. Клэк клэк. За найс. За бид нар ингээд бүр амар юмнуудаас юм болчих. Аха. Хамгаалч чадлаа, чадлаа. Стонер бөөнл юм болчих. За, Виктор. Виктор. Найс. Бибер 918 зомби алсагч. Бибер 278 гэж ямар багыг алдсан юм бэ? За, сурат. Мэч эсэж гэсэн юм уу? Хич. Кил тоогоо. За тэгээ энэ хүү бичлэгийг үзсэн та бүхэндээ маш баярлалаа. За тэгээ таалагдсан бол надад та бүхэн мэдээж лайк болон subscribe дараа тажилт байгаа хонхой төчлөрээ заснаар энэ Prismit 2 бол одоо токийг бол маш сайн хамгааллаа. Тэгээд аа дараа дараагийн бичлэгүүд дээр ямар ч байсан өөр өөр хотуудыг хамгаалж үзүүлэх болон за тийм учраас та бүхэн лайк болон subscribe дараа бид хоёрын мэдээлэл хүлээж аваарай. Тэгэд баяр та.